Учрал гэдэг хүн буруу суудал дээр буруу микрофоноор олон зөв юм ярьсан. Би чөлөөлөлт гэдэг энэ үгийн ард байгаа бодлогыг бол дэмжиж байгаа. За, одоо зөв суудал дээрээс зөв микрофоноор энэ үгээ хэлээд өөрөө гардан хэрэгжүүлдэг тэр ажил руу очих гэж байна. Үнэхээр энэ хөрөнгө оруулалт төрийн нүүр харахгүйгээр, төрийн гар харахгүйгээр өөрийнхөө амьдралыг авч яваад, ажлын байр бий болгоод, улс орны эдийн засгийг босгоод, татвар төлөөд, дээр нь иргэдийг орлогожуулж байгаа энэ хүмүүс дээр учирж байгаа хүндрэл бэрхшээлүүдийг алга болгож чөлөөлж өгье гэж байгаа энэ зорилгоо амжилттай хэрэгжүүлээрэй. Үнэхээр энэ улс орныг нуруундаа авч явж байгаа маш олон хүмүүс гартаа хөлдөө гавтай дөнгөтэй урагшлах гэж оролдож байгаа. Гав дөнгөөс нь салгаад өгвөл хэнээс ч гуйхгүйгээр энэ улс орныг сэв хийтэл босгоод яваад явах хэмжээний бодол санаа, хөдөлмөрч зан чанар тэдэнд байна. Яг энэтэйгээ адилхан би танаас бас дахиад нэг юм хүсэх гэж байгаа. Монгол улсын засгийн газрыг одоо кабинетээр нь ажиллуулдаг болгоорой. Анх тэр нэг хамтарсан засгийн газар байгуулаад Элбэгдорж гэдэг хүн хамтарсан засгийн газар байгуулж хийхэд хоёр намаас ингээ барьцаалж байгаа юм шиг ерөнхий сайдаа шалгадаг юм уу, хянадаг юм уу, яадаг хажууд нь шадар сайд тавьж байгаад улсын их хурлын жижигрүүлсэн хувилбарыг засгийн газар дээр байгуулсан юм. Бага хурал шиг. Кабинетийн зарчим гэдэг бол ерөнхий сайдын кабинет. Ерөнхий сайд салбар хэнийг хариуцуулах вэ гээд тэр хоёр хүн шийдээд л бодлогоо гаргаад бусад сайддаа мэдэгдээд цаашаа урагшилдаг болохоос биш, улсын их хурал шиг хуралдаад олонхоор шийддэг тийм жижиг хурлын хэлбэр засгийн газарт угаасаа зохихгүй, угаасаа гүйцэтгэх эрх мэдэл ингэж ажилладаггүй. Монгол улс одоо хоёр хуралтай хуралдаж байгаа. Улсын их хурал гэдэг нэг хуралтай, засгийн газар гэдэг нэг бага хуралтай. Засгийн газарт ажил хийдэг хүмүүс байдаг болохоос хуралдаад суудаг, гоё яриад суудаг хүмүүс ерөөсөө байдаггүй юм аа. Тийм учраас ажил хийж чаддаг хүмүүсээр энэ засгийн газраа бүрдүүлээрэй. Дээр нь гадаад дотоод байдал гэдэг олон зүйлийг бүх хүмүүс ярьж байна. Монгол улсын сөрөн тэсвэрлэх чадвартай холбоотой, ерөнхийлөгчийн санаачилсан энэ үндэсний сөрөн тэсвэрлэх чадварыг сайжруулахтай холбоотой энэ бодлогын хүрээнд бас нэг зоригтойхон шиг дэвшилтэй ажил хийгээрэй. Би танд 24-өөс 28 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн дөрвөн заалтын дугаарыг дурдаж өгөх гэж байгаа. 4-2-1-ийн 8 та тэмдэглээд аваарай. 4-2-1-ийн 13, 4-2-1-ийн 14, 4-2-1-ийн 16. За, үгүй лээ. За, ингэхэд бол бас Тэмүүжин гишүүний хэлсэнтэй уялдуулаад засгийн газрын гишүүн, юу, ерөнхий сайд засгийн газрынхаа гишүүдийг өөрөө оруулж ирж байгаа шүү дээ. Тийм болохоор тэнд хурал гэхээсээ илүү өөрөө хариуцлага үүрдэг энэ нэг системийг бид нар бий болгох хэрэгтэй юм байна.